Сайн бацхан хүүхдүүд ээ. Монголд сургуулийн байнгын багш Сувдаа байна. Бид өнөөдөр Хумбаа нийгэм хичээлийг үзэж байна. Хумбаа нийгмийн хичээлээр нутгийн хүмүүсийн амьдрал гэсэн бүлэг сэдвээс манай нут гэсэн дэд сэдвийг сонгон авсан байна. Манай нут гэсэн дэд сэдвийг сонгон авсан учраас бид өнөөдөр Монгол Улсын газрын зураг энэ дээр байгаа аймагуудыг ярилцуулна. За, манай Монгол улс бол хайгуур Оросын холбооны улс, урд талаараа бүгд найрамдах хятад улстай хэлэлдэг 21 аймагтай. За одоо хүүхдүүдээ энэ Монгол Улсын газрын зураг дээр өгөгдсөн аймагуудын нэрийг уншаарай. За одоо уншаад дууссан болов бид энэ Монгол Улсын 21 аймагт хичнээн үндэстэй ястан сууд юм бэ гэдгийг үзүүлнэ. Монгол улсад амьдардаг үндэстэн угсаатан гэсэн энэ сэдв гарч ирж байна. За энэ сэдв дээр Монгол Улсын газар нутаг дээр хаалх, загчин, торгууд, казак, өөлт, урианхай, мянгад, хотон, дөрвүүд, баяд, цаатан, дархад, бурят, барга, үзэмчин, дайрган гэсэн үндэстэнгүүд голлон амьдардаг юм байна. За тэгвэл бурят үндэстэн хаана амьдардаг юм бэ гэж. Бурят үндэстэн Булган аймгийн хойд хэсэг, Сэлэнг аймгийн хойд хэсэг, Хинти, Дорнод аймгийн хойд хэсгээр бурят үндэстэнгүүд амьдардаг. За зүүн тийш яваад ирэхээр Дарган үндэстэн, үзэмчин, барга үндэстэнгүүд амьдардаг юм байна. Дарган үндэстэн Сүхбаатар аймагт, үзэмчин, баргууд нь Дорнод, Сүхбаатар аймагуудаар амьдардаг юм байна. Тэр Дорногов аймагт хаалх үндэстэн, Өмгөө аймагт хаалх үндэстэн, Баян хонгор аймагт хаалх, ингээд Ар хангай, Өвөр хангай, Булган гэсэн аймагуудаар бол хаалх үндэстэнгүүд амьдардаг юм байна. Хөвсгөл аймагт Дархад бас бурятууд амьдардаг юм байна. Цаатангууд амьдардаг. За ингээд цааш явах юм бол Ховд аймагт олон ясны үлгийн нутаг гэдэг. Тийм учраас Ховд аймагт олон янзын үндэстэнгүүд амьдардаг юм байна. Жишээлбэл торгууд, загчин, урианхай, өөлт, хотон, мянгад гэх мэт үндэстэнгүүд амьдарна. Увс аймагт бол баяд, дөрвүүд гэсэн үндэстэнгүүд амьдарч байхад Баян-Улгийн аймагт казак үндэстэн амьдардаг юм байна. За тэгвэл манай энэ нутагт амьдарч байгаа энэ олон угсаатан ястан үндэстэнгүүд аймагт тус тусдаа амьдарч байхдаа ямар аж ахуй эрхэлж байд юм бэ гэдгийг одоо ярилцъя. За төв хэсэг буюу төвийн аймагуд баруун тийшээ энэ ер нь нутгийн хойд хэсгээрээ голцоо газар тариалан эрхэлдэг. Газар тариалан эрхэж бид буудай түнс үнсийн ногоогоо тариалж авдаг байгаа. Тэгээд буудаагаараа бид талх одоо бусад хүнсэнд хэрэглэдэг горил будаануудыг үйлдвэрлэдэг. Тэгвэл баруун тийшээ Ховд аймаг энэ нааша Сэлэнг, Шаамарлуу гэд жимсний аж ахуйтай манай нутагт манай Монгол улсад алим, чавга, буйс, доор гэх мэтийн одоо төлбөрийн жимснүүдийг ургуулж тэрийгэ хурааж авч ард иргэдийн хүнсэнд нийлүүлж идэв юм аа. За тэгвэл баруун хойд хязгаар увсын нутагт бол чацарганы их хэмжээгээр тариалдаг, зэрлэгээрээ ч ургадаг. Энэ чацарганаа увсынхан төлбөрийн жуус, чацарганы тос гаргаж авч Монгол улсынхаа хүн амын хэрэгцээнд нийлүүлж идэв. Тэгвэл яг одоо бидний амьдарч байгаа Улаанбаатар хотод болон Төв аймаг бусад хотуудад дахин аж ахуй бол хөгжүүлж идэг. Дахианаас бид өндөг, мах, одоо өдийг ашигладаг байна. За үүнээс гадна бас Монгол улсыг мал аж ахуй цагаан эдээгүүгээр төсөөлөх аргагүй. Говийн аймагуудын нутаг тэмээгээ өсгөөд махын хүнсэнд хэрэглэн сүүгийг бас ашиглан сүүгээр нь хоормог хийн, ааруул хийн,
Тэгвэл ар хангайхан цагаан эдээгээрээ алдартай. Ар хангаан нутгийнхан бол цагаан эдээг төрөл бүрээр маш сайхан чанартай амттайгаар хийж ард иргэдэд нийлүүлж идэг. Тэгвэл төвийн аймагуд ялангуяа Дунд говь, Өв хангай, Булган аймагуд бол айргаараа алдартай. Адуугаа өсгөөд айргаа эсгэж бас л Монгол улсын ард иргэдэд түгээж тарааж байт юм аа. За тэгвэл одоо бид сая энэ ямар аж ахуй эрхлэлт юм бэ гэдэг дээр яриад аль аймагт ямар аж ахуй эрхлэлтийг бол онцолж ярьлаа. Одоо та нар 19 сурах бичгийн 19-р хуудасны дээр байгаа Монгол орны газрын зураг дээр аль аймаг ямар онцлог аж ахуй эрхлэлтэй гэдгийг зураг дээр нь өөрснөө үзэж хараарай, танилцаарай. За энэ саяхан бидний ярьсны дараа бид бас манай Монгол нутагт уул, тал, хэр, говь байдаг тийм ээ. Тэгээд ховор үзэсгэлэнтэй байгаль, амьтан ургамалтай газрыг улс орон нутгаас тусгай хамгаалтанд авдаг. Бас олон төрлийн олон газрыг бол дархалсан дархан цаастай болгосон байдаг. Бас зарим газар нь байгалийн нөөц газар болдог, зарим газар нь дурсгалт газар гэж ингэж хуваагдсан байт юм аа. Тэгээд энэ тусгай хамгаалттай болон дархан цаацад газар нутаг гэсэн энэ зурган дээрээс бид одоо харж ярилцах болно. За энэ зурган дээр ягаанаар зурагдсан газрууд бол дархан цаацтай газар. Энд бол төргөний уулс байна, ордол сардаг байна, хан хинтий байна, Дорнод Монголын тал газар байт юм байна. Нөмөргийг бас халахгүй нөмөргийг бас дархан цаастай болгосон байт юм байна. Сангийн далай, говийн их дархан газар гэдэг ийм дархан цаастай газрууд байт юм байна. За тэгвэл ногоон өнгөр будсан газрууд нь бол байгалийн цогцлборт газар гэж байдаг. Энэ дээр харагдаж байна байгалийн цогцлборт газар Хинтээ аймаг, Дорнод аймгийн нутг руу байна. Ийшээ энэ Ховд аймгийн нутг руу байт юм байна. За цаашлуул байгалийн нөөц газар гэж улбар шараар будсан байгаа. Энэ бол Баян-Улгийн, Уурс, Ховд, Завхан, за тэгээ Өмнө говь, Завхан байна, Өмнө говь байна, Ар хангай байна, Хөвсгөл байна, Хинтийн нуруунд байт юм байна, Хустай нуруу байт юм байна. Говь гурван сайхныг бас байгалийн нөөц газарт авсан байт юм байна. Тэгвэл одоо ягаан өнгөр, хөх ягаан өнгө, чимнэлийн ягаан өнгө гэж яддаг. Тийм өнгөөр тэмдэглэсэн газар нь бол дурсгалт газрууд байт юм байна. За манай Монгол улсын нутаг дээр дурсгалт газрууд яг хаана байна вэ гэдгийг та нар ажиглаарай. За энэ дурсгалт газрууд бол Урам тогоо уул, тэр нь бол Урам тогоо, Туулга, Жалавч гэсэн ийм гурван зураг уул байдаг. Энийг бол дурсгалт газар гэж нэрлсэн байт юм байна. Өөр дахиад энэ дөрвөлжин юугаар тэмдэглэсэн ягаан өнгөөр тэмдэглэсэн газруудыг өөрснөө хараарай, ажиглаарай. За тэгвэл манай Монгол улсын Монгол орны байгалийн бүс өслүүрийг ойд хэрийн бүс, хээрийн бүс, говь цүлийн бүс гэж ангилдаг юм байна. Тэгээд энд би та нарт ойлгуулахаар нэг дөрвөн зураг тавьсан байгаа. Ойд хэрийн бүс нь ойн амьтад элбэгтэй, хэрэм, хандгай, баавгай, одоо дөрвөрийн шууд байдаг байна. Говь цүлийн бүст нь мазалай, хавтгай, хулан, тах зэрэг амьтад байт юм байна. Хээрийн бүст нь зээр, цагаан зээр, дөрвөрийн тал хэр зогссон амьтад байт юм байна. Зээрийн цагаан гээд бас чон элбэг байдаг. За тэгвэл эндээс говийн бүс гээд тусад авч үзье. Говийн бүс нь Монгол орны өмнөд хэсэгт байрладаг. Нийт нутгийн 40% нь эзэлдэг. Илсэн манхан, чулуурхаг гадаргатай, хур тундас багуундаг, хуурай, халуун, уур амьсгалтай. За хээрийн бүс гээд бас ангилсан байсан. Хээрийн бүс нь бол төв болон зүүн хэсэгтээ байрладаг. Нийт нутгийн 30 орчим хувийг эзэлдэг.
тэгш тал гадаргатай, овг сургамал болон амьтан ихтэй байд юм байна. За тэрийн бүс. Одоо бидний амьдарч байгаа Улаанбаатар хот болоод хойтол, баруун хойд, зүүн хойд зүгийн нутгууд бол энд багтана. Хойд тэрийн бүс нутгийн хойд хэсэгт оршдог, уулархаг, оймод элбэгтэй, хүйтэн сэрүүн уур амьсгалтай. Чиглэг, бороо, цас их ордог, мөн гол мөрөн нуур элбэгтэй. Жишээлбэл хөвсгөл нуур, сэлэнгэн мөрөн, орхон гол, эгийн гол гэх мэт. Олон гол мөрөнтэй. Аман ан амьтан маш элбэгтэй юм аа. За ингээд бидний өнөөдрийн үтсэн хичээлээс дүгнээд үзэхэд бид бол өнөөдрийн хичээлээрээ манай нутаг ямар онцлогтой юм, нутгийн хүмүүс нь ямар аж ахуй эрхэлдэг, тэгээд ямар үндэстэй угсаатан байдгийг, тэгээд манай нутаг ямар бүсэд хуваагддгийг, тэр бүсүүдэд нь ямар ан амьтад байдгийг бэ гэдгийг газрын зураг дээр харлаа бас зураг жишээгээр үзлээ. За ингээд бүгдээрээ Монгол орныхоо тухай, хүмүүсийн эрхэлдэг ажлын тухай, эх орныхоо тухай, ямар бүсчил тухай бүгдийг мэдэж авсан байх гэж бодож байна. Одоо ингээд гэрийн даалгавар өгье. Сурах хичгээхээ 18-аас 20 дугаар хуудсыг уншаарай. Тэгээд үдсэн сэдвийнхээ хүрээнд сая энэ дэлгэцээр харсан хичээл мөн сурах хичгээр байгаа зүйл хоёрыг уншаад эндээс эрэг зүйлэн бодоод өөрийнхөө ойлгосон зүйлийг товчхон бичээрэй. За ингээд хичээл дэвтэртээ оролцож хамт байсан сурагчдаа баярлалаа. Баяртай.